Сайн байцгаана уу? Өнөөдөр би гэрээ цэвэр өөр гэрээ чижтэй өөрийнхөө өрөөг танилцуулахаар шийдлээ. За, манай өрөө энэ хаалга ингэ шилэн гаднаа бариултай. Учир миний өрөө бол балкон. Миний өрөө ч гэж дүүтэйгээ байдаг өрөө, зүгээр л нэг мортой тэнд ингээд гэрийнхээ хэрэг тэрэггүй юмнуудыг тавьсан. Энүүгээр бид хоёрын ингээд юмнууд ээждэг. Энд ингээд тоглоомнууд, утас зүүд, дүүгийн гутал мутал байна. Яна би аймар шар харагдаад байх юм. Борч юм шиг мэдэхгүй мэдэхгүй. Одоо тэгээ гадаа юм гоё байна. Гэрэл угаасаа шар байна. За, би нэг юм өрөөнд амьдардаг байгаа. За, тэгээд намайг Болдоодрын Маларжин гэдэг, би 10 настай. Одоо 21 настай зү. Ой, би 26 онд 11 хүрнэ. Миний хийн нас 10, а жинхэнэ нас маань 10. Би хийн насаараа 10, жинхэнэ насаараа 10 байдаг байгаа. Энэ камер угаасаа ингээд утас нь болохоор тэгээд штэ. За, тэгээд ингээд манай аав ээж өрөө тэнд ингээд миний Minecraft-ийн тоглоом байна. Энэ манай ахын шүүгээ, тэр манай ах хоёр дүүгийн хувцсны шүүгээ, энэ ингээд аав ээж манай унтдаг, тэр манай цаг, энэ ингээд миний хичээ, энэ ингээд тэр чигтээ миний хувцсны шүүгээ, энд нэг ингээд замбраагүй юм байна. Энд ингээд манай гал тогооны ширээний илүү сандал. За, энд ингээд аав маань ойрын үед халуун байгаа болохоор ингээд юм. Сэнс, за, жижиг өрөөнд энэ жижигхэн зурагтай. Энэ манай бага дүү тэр энэ алахгүй. За, ингээд цаашлангуут манай үүд энд аав ээжийн утас байдаг. Ингээд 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 ингээд. За, тэгэхээр манай өрөө энийг алгасъя. No. Дэмэ. За, энэ чемодан байж тий. Зүгээр л тоосон чемодан. Дотор нь юу ч байхгүй. Зүгээр л энэ жижиг тий. За, 180 гэдэг чинь за тэгээд би одоо энэ манай өрөөнд би өрөөндөө дүүтэйгээ цуг ингээд байдаг. За, нэг тиймэрхүү. Тэгээд миний эхний бичлэг таалагдсан бол лайк зүрхээ лайкаа дараад коммент бичихээ мартаваа.